Монгол Улсын Ерөнхий сайд Оюун Эрдэнэ төрд иргэнийхээ цагийг хэмнэхээс илүүтэй эрхэм үүрэг байхгүй гэдгийг өнөөгдлөө харилцаа холбоо мэдээллийн технологийн салбарынхантай уулзахдаа хэлсэн юм аа. Тиймээс Монгол Улсын засгийн газар эдийн засгийн тэргүүлэгч чиглэлтэй зөвхөн уул уурхаг бус дэлхийн нийтийн хөгжлийн чиг хандлагыг тодорхойлж байгаа мэдээллийн технологигч гэсэн багтаасан байгаа. Засгийн газар төрийн хүнд суртал авилгыг тасалж иргэнийхээ цагийг хэмнэхийн тулд цахим үндэстэн болох зорилгыг дэвшүүлсэн. За энэ хүрээнд цахим хөгжлийн яамтай болно. Харин үүнийг төр хувийн хөвшлийн түншлэлээр хэрэгжүүлэхээр санаачлага дэвшүүлсэн байна. Энд цугласан залуусоол салбартаа хүлэн зөвшөөрөгдсөн цаашаад Монголын мэдээллийн технологийн салбарыг дэлхийд гаргах шилдэгүүд гэж хэлж байна. Тэд төрийн хүнд суртал авилгын гинжийг дасалж цахим үндэстэн болохыг дэмжиж байна. Гэхдээ төр үүнд хамгийн том тушаа болж ирсэн гэдгийг хэллээ. Google шиг компани ихэн бай гэхэд ядаж Airbnb, Uber шиг компани ингээд бүтээн байгуулалт гэдэг мөрөөдөл байхгүй байна. Энэ мөрөөдөлд өнөөдөр хамгийн том саа дотор учруулж байгаа нэгж нь бол өөрөө төр байгаа. Цахиурын хөндөд компани хамгалж ийж 2-3 компани хамгалж ийж залуучуудад мөрөөдөл үүсээд энэ нэг яригдж байгаа цахим ямар юм гэдэг юмнууд нь өөрөө ингээд байгалийнхаа хуулиар бүрдэх юм. Анцхан одоо нэг салбарын асуудал яригдаагүй нийгэм шилжилт ирч болохоор бид нар ч гэсэн энэ дээр нэлээд ухаалаг одоо ёс зүйтэй дэг журамтай энийг хийх ёстой гэж бодож байгаа. Та шийдэлтэй стратеги гэдэг юм засгийн газар гаргаад батлах хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл энэ олон салбарт хийгдэж байгаа дижитал ажлуудыг ингэж нэг гарт зангитаад энийг үндэсний юм зорилт болгоод томьёолчих юм бол IT-ийн компаниуд бүгдэнд нь амар бүгд нөгөө чиглэл чиглэлээс ороод тэр ажилд нь оролцох ажлаа бизнесээ төлөвлөд явахд бол боломж хамаагүй сайжирна. Төрийн үйлчилгээг захимжуулах ийм Монголиа төсөлдөр хамтран ажиллая гэж энэ дага хүмүүсийн ихэнхийг уурсан. Гэвч бүгд татгалцсан гэдгийг харилцаа холбоо мэдээллийн технологийн газрын дарга Болор Эрдэнэ хэлж байна. Дахиж ийм хандлагаар биш зөрөг цаг хичээл зүтгэл гаргаад төртөөгөө хамтарч ажиллахыг тэрээр уриалсан юм. Монгол Улсын засгийн газар 100 хоногтой багтаан одоо захимаар үзүүлж байгаа төрийн 180 гаруй үйлчилгээг 592-т хүргэнэ. Цахим үндэстэн болохын тулд төрийн албаныхан иргэд аль алин цахим үйлчилгээг ойлгодог цагаа хэмндэг байх ёстой. Энэ чиглэлд ийм Монголиа академи байгуулах санаачлаг гарсан юм а. Мөн хууль эрх зүйн орчныг сайжруулах асуудлыг хөндлөө. За мэдээллийн аюулгүйдлийн асуудал бол одоо бидний хүзүүн тулсан маш чухал асуудал байгаа. Хамгийн түрүүнд бид нар мэдээллийн аюулгүйдлийн тогтолцоо гаргах хэрэгтэй. Тогтолцоог бий болгох хэрэгтэй. Энгийн тулд одоо cert төвийг байгуулах, хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх, за IT-ийн аудиттэй асуудлыг бид нар төвшүүлж тавьж байгаа. Тэгэхээр одоо Монгол улсын иргэн ямар ч програм хангамж хэрэгэлсэн тухайн системэнд өөрийнх нь мэдээллийг хамгаалдаг байх хэрэгтэй. Улсын 3 дугаар эмнэлгийн онш хариуга 1 дугаар эмнэлгийн хүлэн зөвшөөрдөг байх өвчтөн эмнэлэгт хэвтэхдээ заавал танил талаараа яриулахгүй захимаар дугаараа авдаг байх. Өөрөөр хэлбэл иргэд төрөөр үйлчлүүлэхдээ заавал хин нэгнийг цариачлахгүйгээр захимаар асуудлаа богино хугацаанд шийдэх боломжийг бүрдүүлэхийг хүсэж байгаагаа ерөнхий сайд хэлсэн. Мэдээллийн технологийн салбар Монгол улсын засгийн газрын бодлогын цөм учраас бүх талаар дэмжинэ гэдгийг илэрхийллээ. Бодлого бол маш тодорхой. Сангийн хоёр чиглэлээр оролцсон. Эхний чиглэл нь төр өөрөө энэ мэдээлэл технологийн салбарын хамгийн сайн хэрэглэгч нь баг шүү дээ. Сангийн амны зүгээс маш тодорхой татварын бодлогоор дэмжинэ. Орчныг нь татвар сангийн бодлого ээлтэй байх тал дээр нь одоо дэмжиж явна гэж. Шаардлагатай тохиолдолд бид нэр хөгжлийн банкны нэн хөнгөлөлттэй зээлийг санал болгож олно. Стартапын компаниудтайгаа нийлээд засгийн газар батланд алт гаргаад бонд босгох тал дээр ч анхаарч болно. Бидний нэг соёлын салбарын инновацтай эрхэм үйлдэл хөө гэдэг дээр анхаарч бас болно. Үнэн үнэхээр дэлхийд төлөөмжлөгдсөн компаниуд гарч ирвэл аяндаа дотоодын асуудал шийдэгдэнэ. Захим хөгжлийн яам байгуулан төрийн бүх шатны байгууллагын орон тооны давхцлыг байхгүй болгож төрийн бүтцийг 30-40% бууруулна гэсэн тооцоолол гарсан байна. Улсын хурал намрын чуулганыхаа хугацаанд Монгол Улсын санхүүгийн салбар сүүлийн 30 жил өрнөөгүй томоохон шинчиллийн эргэцүүлэн орчныг бүрдүүлсэн. За банкны тухай хувьд нэмэлт өөрчлөлт орсноор банкуд хувьцаат компанийн хэлбэрт шилжиж удирдлагын хит төвлөрөл нь буурах юм.